Ийглийн мэдээ хөтөлбөр үргэлжлэн танд хүрч байна. Монголын хүүхдийн спортын 5 дугаар их наадмын хүрээнд сагсан бөмбөгийн хотын аврах шалгаруулах тэмцээн эхэллээ. Өнөөдрийн хамгийн оргил тоглолт нь Багануур хаан урдуургийн 17-18 насны ангиллийн эрэгтэй шигшээ багуудын хооронд өрнжээ. Тоглолт 2 удаа нэмэлт цаг сунгаж хагас бөмбөгийн зөрүүтэй Багануур дүүргийн багийн хожлоор өндөрлсөн байна. Монголын сагсан бөмбөгийн холбоо Монголын хүүхдийн спортын 5 дугаар их наадмын сагсан бөмбөгийн төрлийг хариуцсан зохион байгуулж байна. Дүүргийн аврах шалгаруулах тэмцээний 4-р сарын 27-ноос 5-р сарын 2-ны өдрүүдэд явагдсан бол хотын аврах шалгаруулах тэмцээн 5-р сарын 11-ээс 17-ныг дуустал үргэлжлэх юм а. Өнөөдөр 17-18 насны ангиллын эрэгтэйчүүдийн тоглолтоос онцлох нь Багануур хаан улдүүргийн тоглолт байлаа. Уг нь хаан улдүүргийн шигшээ баг тоглолтын эхний үеүүд дээр 8 хүртэлх онооны зөрүүгээр Багануурын багийг илүрхэж байсан ч эцсийн мөчид тоглолтын үр дүн Багануурын багийн хожлоор өндрөссөн юм. Тоглолтын 3 дугаар үеэс эхлэн Багануурын баг онооны зөрүүг баг багаар нөхөж явсаар 4-4 тооны харьцааг тэнцвэлж чадсан. Хоёр багийн тоглогчид ур чадрын хувьд ойролцоо энэ тэнцвүүхэн учраас тооны зөрүү 1-ээс 3 оноогоор л хэмжигдэж байлаа. Ингээд үндсэн цаг дуусахад ердөө 1 секунд 9 дайл дутуу байхад Хаанул дүүргийн баг тоглолтыг 3 онооны зөрүүтэй буюу 33-30 харьцаатай тэргүүлж байсан юм. Энэ үед Багануур дүүргийн дасгалжуулагч техникийн завсарлага авсан. Ингээд бөмбөгийг хажуугийн шугамаас тоглолтод оруулахад Багануур дүүргийн давтлагч 8 номертой тамирчин төвшин жаргал 3 онооны шидэлтэй цаг дуусахтаа зэрэгцэн амжилттай гүйцэтгэснээр тоглолтын үндсэн цагт багууд 33-33 харьцаатай тэнцсэн юм а. Төвшин жаргалын хувьд энэ тоглолтод хэдийн алдаа гаргасныгаа инхүү зас чадсандаа баяртай. Тэгээ би одоо эхлээд 3-4 шидэлтэй алдсан байсан. Тэгээ багш наатаа зөв найдвартай хийгээд. Тэгээ сүүлийн шидэлтэн дээр би яг нэг баг нь өөртөө нэг жоохон гутарцаас болохоор нэг жоохон зөрөг ороод нэг шидийгээд. Тэгээл өсрээд нэг шидсэн ороод тэгээ багаараа нэг сайн тоглолоо. Би анх одоо 4-р ангиас ээж аав нааг сагсны зэгцэнд үүр цайхан багш нар манайха оролцсон. Үүр цайхан багш маань одоо нааг 6 жил багшлаад надад шидэлтийг зааж өгөөд одоо тийм ингэж шидээд явж байхад тос хөргсөн багштай баярлаа. Ээж аав та баярлаа гэж хэлээ да. Бэлтгэл тарсны дараа 300-400 шидэлт хийлгэв. Эрэгтэйчүүдийн 17-18 насны ангиллын тоглолт 4:08 минутаар явагдаж байна. Харин нэмэлт үед 3 минут нэмж сунгаж байгаа юм байна. Багануур хаан улдүрийн багуудын тоглолт нийтдээ 2 удаа цаг сунгаж нэмэлт 2 үе гарсан. Эцсийн дүнд 45-44 харьцаатайгаар багануурчууд энэ тэмцээнээс ихний ялалтаа авсан юм. Тоглолтын онцлог тамирчин Багануур дүүргийн багийн ахлагч 10 дугаартай тоглогч дүлгөн байлаа. Тэрээр эгзэгтэй үед талбай дээр бага зөв зохион байгуулж чадсанаас гадна чухал онооноодыг багтаа авчирсан. Дүлгөн тоглолтын туршид 23 оноо авчээ. Өмнө энэ багта таарч тоглож байсан. Одоо өмнө бас манай хоцж байсан. Тэгээд өнөөдрөөс энэ бидний баг бэлтгэл сайн хийсэн байна. Өмнөх хугацаанаас илүү сайн болсон байна. Тэгээд маш хөдөлгөөнтэй тоглох гаргаж чадлаа. Үзэсгэлэн сэтгэл зүйн маш өндөр байгаа. Бидний хэц маш өндөр байна. Манай багийн гишүүн бас сүүлийн мөчид маш чухал шидэлт хийж бидний улам зэрэгжүүлсэн. Тэгээд би ч гэсэн бас багийн алхач болохоор багийнхаа одоо толгойн юм чинь бусдыгаа малайлах хэрэгтэй болохоор сүүлийн үе чухал ухад өөрөө бүгд авч явсан. Тэгээ тэрний гацсан чинь бас гарч чадлаа. За ер нь бол багууд бол шигшигдээд ирсэн. Мэдээж хүүхдийн спортын наадам 4 жил нэг удаа болтой. Мэдээж чансаатай сайн гэсэн хүүхдүүдээ нийлүү баг болгоод оролцуулж байгаа учраас нэлээд өрсөлдөж, нэлээд ширүүн байх болно. Тэр нэмэрхүүл тоглолтууд өөрөөр гарах болоо гэж бодож байна. Олон жилийн хөдөлмөр хийж байсан үди зэрэгтэй тамирчин болох гараагаа эхэлдэг. За ер нь бол хүүхдүүдийн техник одоо үндсэн техникүүд нь маш сайн байж тэгээд төсвөр хөдөлгөөний нэг чанарууд 5 чанарууд нь өвдөж өвдсөн байх шаардлагатай. Тэгжээд хүмүүстээ одоо амжилттай. Дээрээс нь сэтгэл зүйн хувьд бас тодорхой хэмжээний бэлтгэл хийгдсэн байж амжилт үзүүлэх болно. Хаал дүүргийн шигшээ багийн хувьд тоглолтыг сайн эхлүүлсэн ч төгсгөл нь тийм ч сайн байсангүй. Гэлээч гол өрсөлдөгчтэйгөө тоглолцсон тул дараа дараагийн тоглолтондоо хичээнэ гэж байлаа. За ер нь манай хүүхдүүд өнгөж нийлж орсон. Яг уу жоохон миний харснараар баг зэрэг уртлын хүүхдүүд жоохон туршлаг дутлаа. Манайд бас жоохон эрт алдаа хийгээд гарцсан. Тэрнээс бас дутагдал харагдлаа да. Дараагийн тоглолт баян голтой. А гэхдээ бид сая нэг хоёр удаа нийлж ер нь бэлтгэл хийсэн байгаа. Тэгээ одоо нэгтний тоглолтоо жочроо гарцсан байх. Дараагийн тоглолт дээрс гайгүй. Ер нь бол хамгаалт бол урагшаа прессинг хийн. Тим хамгаалтууд дээр л явна да. Өсвөрийн тоглогчид оюутан залуучуудаас тутахаар өрсөлдөөнийг үзүүлж чадж байна. Хотын аврах шалгуулах тэмцээнд нийслэлийн 8 дүүргийн 14-16, 17-18 насны ангиллын охид хүүхдүүдийн шигшээ багууд оролцож байгаа юм а. Тэмцээн урлаг биеийн тамирын дээд сургуулийн зааланд явагдаж байна. Тэмцээний шилдэгүүд 5-р сарын 17-ны өдөр тодорно.
боксинг эмэгтэйчүүдийн өсвөрийн дэлхийн аварга шалгуулах тэмцээн энэ сарын 16-аас 23-ны өдрүүдэд Тайпэй хотод зохион байгуулагдаж байгаа юм. За Монголын 14 боксчин энэ тэмцээнд оролцоно. Монголын өсвөрийн залуучуудын боксинг шүгшээ баг 2015 оны өсвөрийн залуучуудын улсын аварга шалгуулах тэмцээнээс бүрдцэг журамтай. Тэр дагуу улсын аваргаас алтан медаль хүртсэн тамирчид жинжиндээ эх орноо төлөөлөн дэлхийн аварга шалгуулах тэмцээнд оролцох гэж байна. Манай баг тамирчид 20 орчим хүний бүрэлдэхүүнтэй Тайпэйд очино. 14 тамирчны 8 нь өсвөрийн ангилалд, 6 нь залуучуудын ангилалд оролцох юм. Спортын мансар осромоо, Нандин Совд, Уянг, Үрийн Туяа гэд 4-5 тамирчин өмнө нь дэлхийн аварга шалгуулах тэмцээнд оролцож байсан. Тиймээс энэ удаа туршлага зааж медаль авахыг хичээх болно гэж байлаа. Ер нь бол төрүүлнэ гэсэн зорилготой байгаа. Тийм ямар ч гэсэн төрүүлнэ, медаль авна гэсэн зорилготой байгаа. Тэгээ би энэ охиныгаа дэлхийн аварга шалгуулах их маш баяртай байна. Ягаад гэхээр миний зэнер ихэнх нь бас боксоор хичээлдэг. Миний хүү дасгалж болох юм. А би зөвлөх өгч нь. Тэлтэй байгаа. Тэгэл медаль дэрнэл гэж бодчих. Төрүүлнэ гэж бодлоо. Энэ тэмцээнд бол одоо 14 тамирчин оролцсон. Энэ тэмцээнээс үл медаль авна гэж бодож байгаа. Шигшөө багийн дасгалжуулагчаар Монгол улсын ардын багш, гавья дасгалжуулагч байна. Шигшөө багийн дасгалжуулагчаар нармандах нар ажиллана. Мөн албаны бүрэлдэхүүн холбооны менежер болоод зарим багш нар өгтжээ. Харин шигшөө багийн тамирчид маань Adidas брэндээр жигдэрхээр болжээ. Залуучуудын эмэгтэй дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож байгаа баг тамирчид юм байна. Adidas Perm-и хувцаар ивент итгэсэн Adidas компани захирал батлаг ахтаа одоо бид нэр боксинг холбооны юмнаас ийм талархал гэж нэг ийм бичиг одоо гардуулах гэж байна. Боксинг эмэгтэйчүүдийн өсвөр залуучуудын дэлхийн аварга шалгуулах тэмцээнд манай тамирчид өнгөрсөн жилээс эхлэн оролцох болсон. Одоогоор ямар нэг медаль аваагүй байгаа маа. Хочнар Эрдэс баялаг эрчим хүчний сайдын 2011 оны 175 дугаар тушаалаар Газрын Тосны хайгуулын хэрлэн тохоо 28 талбайд олон улсад нийлдэлтэй сонгон шалгаруулалт зарласан бөгөөд талбайн бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулах сонгон шалгаруулалтанд Hongkong Wheelback Industrial компани шалгарсан юм а. Тэгвэл өнөөдөр Газрын Тосны хайгуулын хэрлэн тохоо 28 талбайн бүтээгдэхүүн хуваах гэрээнд гарын үсэг зурах ёстой болсон юм. Монгол Улсын Засгийн газрын 2015 оны 4-р сарын 20-ны өдрийн 162-р дугаар тогтоолоор ирэх болгосны дагуу энэхүү гэрээг байгуулж байгаа юм байна. Гэрээ зурагдана гэдэг бол Газрын Тосны ашигт малтан малын салбарт орж ирэх эдийн засгийн санхүүгийн мөнгөн урсгал сайжирна. Энэ хэрээр ажлын байр нэмэгднэ гэж ойлгож болно. Хэрлэн тохоо 28 талбай нь Дорнод аймгийн Булган, Баянтүмэн, Матад, Чойбэлсэн сумдууд болон Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын газар нутгийг хамарсан нийтдээ 14280 км квадрат талбайтай юм а. Монгол улсын хуулдвэрийн дагуу байгаль орчны хамгаалалт газрын тостой хийсэн гэрээний дагуу үйл ажиллагаагаа өндөр хэмжээний зарчмын баримтлалд явуулна гэдэгтээ итгэлтэй байна. Hongkong Wheelback Industrial компани нь хэрлэн тохоо 28 талбайд газрын тосны хайгуулын ажлыг газрын тосны хуулийн дагуу 8 жилийн хугацаанд явуулна. Хайгуулын хугацаанд гэрээд талбайд геологийн зураг зохиож, талбайн хэмжээнд хүндийн хүчний судалгааны хээрийн ажил 500 тууш километрт 2 хэмжээст 1020 км квадрат талбайд 3 хэмжээст чичирхээлийн судалгаа хийж, хайгуул үнэлгээ ашиглалтын 31 цогног өрөмдөх хайгуулын ажлын төлөвлөгөө боловсруулжээ. Хайгуулын ажилд нийтдээ 81.3 сая амрикт долларын хөрөнгө оруулахаар төлөвлөсөн. Мөн байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх үйл ажиллагаанд 1 сая 20 мянган амрикт долларыг зарцуулахаар төлөвлөжээ. 5-р сарын 11-ний өдрөөс эхлэн 56 хоногийн турш өдөр бүр iPhone 6 утас хожих Азданг Mobicom корпорац тодруулна. Үндэснийх баяр наадмын өмнө Land Cruiser 200 автомашины эзнийг тодруулах Яндотой 97 хоног урамшуултаа энийг эхлүүлж байгаалаараа Mobicom корпорацаас өнөөдөр мэдээллээ. Урамшууллалт айнд оролцохын тулд урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгч 2500 бат түнэс дээш нэгчээр дансаа зэнеглээд тухайн өдрийн iPhone 6 утасны эдл өрсөлт хэрхийг авах юм. Харин дараа төлбөрт хэрэглэгчийн хувьд ашиглаж буй багцаас хамааран 7 хоног бүрийн даваа гарагт урамшуулалт оролцох эрх нь ялгаатай болгогдно гээ. Хэрэглэгчт маань өрсөн төлбөрт хэрэглэгчт маань өөрийнхөө хэрэглэсэн зэнеглсэн нэгжийнхэн одоо ноогдох эрхийг авна. За дараа төлбөрт хэрэглэгч маань өөрийнхөө багцын ноогдох эрхийг авна. Тэгэхээр энэхүү эрхээ та 399 гэсэн тусгай дугаарлуу баттгаажуулж явуулснаар сугалаанд оролцох хэрэгтэй болно. Харин Азныг шудраг үнэ тодруулж байгааг хийх нь хэв.
нэр одоо баталгаажсан машин ашиглана. Тэгээд хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах байгууллагуудаас хүмүүс ирж ажиглалтын. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн байдлаар эргэлзэх асуудал бол байхгүй. Мөн Mobicom-ийн урдчилсан төлбөрт болон дараа төлбөрт хэрэглэгчид 500 мегабайт болон түүнээс дээш дата багц судалтаа авах бүрт урамшуулалт эрх нэмэгдэж олгоно. Яндата 9-7 хоног урамшуулалт аяны ялагчдыг энэ сарын 19-ний өдрөөс эхлэн 7 хоног бүрэн Мягмар гарагт 21 цаг 5 минутаас Монголын үндэсний олон нийтийн телевизэд шууд нэвтрүүлгээр тодруулна. Урамшуулалт 7-р сарын 7-ны дуустал үргэлжилнэ. Мэдээ нэгэн хамт тас үзэгтэнд баярлалаа.